Өнөөдөр нүд нь огт цавчилсангүй шүү. Бас хоолндоо ч ам хүрээгүй бололтой. Үнэхээр гайхалтай даяач. Мого тэрнийг яасан ч үгүй. Яг л ургаа хачиг хөдөлгөөнгүй. Бас наашаач харахгүй. Огт өөр юм харж байгаа хта. Жирийн хүмүүсийн харах боломжгүйг харж байгаа. Яаж? Йоо. Бидний хувьд хаалттай тийм л ертөнцид зарчиж яваа. Тэмри арт.